Богино хугацааны зовлон бэрхшээл даван туулах тэр тэмцэл урт хугацааны том амжилт болж ирэх ёстой. Тийм учраас бид нар ганцхан serious үлдсэн байна. За, ганцхан цуврал. Yeah, yeah, yeah. Let's go, yeah. Broncos on three, one, two, three. Broncos! Болж болж би алга тавилаа. За нааш энийгээрээ хөдөө байгаа ээж аавдаа мэнд. Vlog. Йоо, за маамах дараагийн. За, сайн байцгаана уу? Юу байцгаана? За, энэ удаагийнхаа vlog оор юу хийх вэ гэхлээр Go to Champ Part 1-ээ эхлүүлж байна. Тэгээд Part 1 нь болохоор одоо ингээд semi final манай Ховд одоо Хан Falcons-тай байгаа. Тэгээд дараа нь хожоод гараад ирвэл ямар багтай гарч ирэх нь part 2 нь явах байх гэж бодож байна. Тэгээд өнөөдөр манайх буудалдаа орцооцсон өдөр. Тэгээд буудалдаа орцсон, сая бэлтгэлд тарчаад одоо орой болсон байна. Тэгээд гэрээсээ зарим үлдсэн нэг юмнуудаа авахаар ирж байна. Тэгээд аваргын төлөөх аяллын маань part 1-тэй хамт байгаарай. За, бид таван богд Готи ах маань биднийг уриад таван богд дээр ирж хоёр хоол идлээ багаараа. Тэгээ сайхан хоол идээд гарч ин та. Энд нэг ийм өмсгөл мөмсгөлүүд маань манайхнаас бас байна. Тэгэл ингээл ирж машин авгаалгацгаагаал хоол идээл. За, одоо явж бис идэх гэж байна багаараа. Баярлалаа, Готи ах. Bye bye. Энэгээр өсрөх гэж байхгүй шүү дээ. Энийг нь өсрөх гэж. Болж болж би алга тавилаа. Оо, яагаад юм бэ? Оо. Би гурван дээр За, гараад ирнэ шүү дээ. Наа чи гарна биш. Оо, энэ яагаад Олиод байна шүү дээ. Олиод биш. Тэр ингэж хөршихгүй юм уу? Бамсаа юм уу? Яаж яаж. За, chill chill. Энд юу болж байна? Авах юм уу, та хоёр свин андаа ингээ авах бол би антигаа ч авч болно. Би энийг авахгүй, би өөрөө сонгож байгаа авах юм байгаа шүү дээ. Аль нэг Одоо чи стей хийчих хэрэгтэй. Үгүй, та хоёр баатар авах авахгүй да. Та хоёрын баатар чи тодорхой. Өөр баатар авч болно шүү дээ. Юу яриад. Та хоёр зовиурдаад байгаа юм уу? Та хоёр дээрлэхэд байгаа юм уу? Одоо чи дээрлэхэд байгаа. За. За, ингээд За, мөнгөө төлчихөө. За нааш энийгээрээ хөдөө байгаа ээж аавдаа мэнд. Хүний 50 мянга. Тэгээд дээрээс нь цагаан нийтдээ нэг 150 мянган төгрөг болох шүү дээ. Яг харж байгаас юм яг Энэ vlog ын хохирогч болчихлоо шүү дээ. Шүдний чи сайн бичээд байгаа. Шүдний эмч. Шүдний эмч. Гоё гоё. Манайхын бүгдийг нэг 80 хэд инээ? Хөлс нь гараад үзээ. 80 хэд гэсэн бэ? Яа, 3 том яах юм. Тэгээ бусдууд нь бол байгаа. Ер нь байгаа. Бидний аваад нэр нэрээр авчих. Мөнгөс дуудаад дуудаад авчих. Энийг. Оо, ариун боллоо. Авч байгаа гэж. Аз хоёр арай бэлтгэлтэй шүү. Оо, хатаа хайгаа илүү. Байхад юм байна юм уу? А бас Өшөг зүгээр юу нэ сав өгсөн. Гүрв дорж. Хамтраач мундраач мундраач. 10-аас дээр. Оо, тэр энэ арай энэ Тийм. За, өглөөний мэнд. Илүү болсон байна. Өнөөдөр Final Four-ын эхний тоглолттой. Тэгээд Ховдтой тоглоно. Тэгээд одоо өглөө өнөөдөр Цэнгүүний дээр жижүүр. Тэгээд тэдний өглөөний цайнд орох гээд тэрний тэгээ сэрье да. Жижиг юм байлаа. За тэгээд цайнд оръё доо. Яа, хоёр талаас лог мөргөлдөө аймар юм болж байна. Багийн лог жүжиг юм болсон. Өөдөөс камера ярьцаад байна шүү дээ. Энийгээ татаж матаж юм тий. Сайн уу гэрээ. Аа за цэргийн баяр гэнэ. Тоомоо цэрэгт яваагүй шүү дээ. Баярлалаа, баярлалаа. Хүнээс их сэтгэл авна гэдэг хэцүү үү. Би чи Солонгос Эргээ төлж тийх юм. Хүн чатны бүр мэргэжлийн алуурчтай явдаг. Яг тусгай. За хоолны дараа гэрчүүдээ баярлуулахаар бэлэг авчирч байна манай. За баярлалаа. За баярлалаа. Амс байна. Ямар амьснууд юм? Ураа. Ураа. Нөгөөх нь. Яа. За өнөөр энийг өмсөө. Баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Яа, энэ ч бас влог хийгээсэй. Энд бол багийн ажил гэж байна. Наа чи бол чиний хувийн юу юм. Гоё гоё болсон юм. Гоё нөхөнд. Йоо, арын албаныханд аль нөгөө наа тэр логийг харуул даа сураа. Биш ээ, биш юун дээр биш дарталтай биш дээ. Оо. Энд доороо юу гэж байна? Just for you гэж шүү дээ. Зөвхөн чамд. Баярлалаа. Көмэчээр би баяраар энэс өөр юу? Баяраар авч За ирсэн. энэ чи юм влог хийж байна. Төлсөө дөрмөд жихоо хөгжижсэн байх. Гоё юм хийсэн чи гоё юм аа. Тийм сонирхолтой байх. Өө сонирхолтой байдаг. Энэ л энд одоо оймс ирээд байна ингээд цэцгийн баглаа. Би авч ирсэн юм уу? Авалгүй. Үгүй юм байгаа зү. Илүү нэ. Юу лээ? Энэ бас энд болж байгаа. Тэрний тийм энэс үр бэлэг авч байгаагүй. Баярлалаа. Сонирхолтой билэг. Баяраар авч ирсэн тийм сонирхолтой. Үгүй ер нь фэнүүд мэнүүдээс авч ирсэн нэг тийм. А за байнгын тоглолт болгоны дараа гоё чихэр авдаг шүү дээ. Аа тэгээ нэг хоёр бол яг ичлэг аймар хөөрөөд тэр аюу гоё байдаг. Өгөөг өдөр мөдөр нь яач вэ? Аа. Яг сүүлийн нэг MVP гэсэн нөө манай фэнүүд нэг юм том зураг зураг. За зөрөндөө орж ирээд бие бэлдээд явлаа. Эхний тоглолт semi final. Одоо яг дараа мараа ерөөсөө тайзан. Тэгэл нам ш. Тэгэл өөр За эхний ажлаа авсан, өрөөндөө орж ирсэн. Тэгсэн чинь манай хүн жоохон тэнхэр гээд хүргээ. Vlog. Жоохон тэнхэр гээд хүргээ тэнхэр байж байна. Манай эмч жанлав ихч байна. Vlog хийдэг гэдэг шээ манай эмч. Тийм. Оо тийм үү. Шууд ингэж хийх юм. Манай өрөө нэг юм хүүтэй бид хоёр. Тэгэл ингээл. Тэгэл энэ ч 0 баг. Тийм гэсэн хоо. А чи тэг бүр влогт оруулах юм уу те? Тэгэл. Одоо хоёр буух чи шүү. Ертөнцид нуруунд дээр дарчаач. Нэмсэн үү? А нэр аа гэсэн. Идэж өчлөө шүү дээ. Амарлаг болж идэж байгаа. За багаараа нэг гоё хоол идэж байна. Бэлтгэл дуусаад. А хоолонгагийн ганах. Өчигдөр ходсон гээд хоол авчирч байна. Одоо бид бэлтгэл болсон хоолоо идчихээд. За бид буудлаасаа гараад Сэлэнгэ F2-ын 3 дахь тоглолтыг үзэх явж байна. Түрээ манайхан шатаад аваад цаашаа гарах юм бол хожимтой нь тоглоно. Тэгээд нэг багаараа нэг тоглолт үзчихье гээл явж байна да. Боссыгоо дагаал. Энд ч нэг влог явж байна бас. Багийн влогны ард ийм бүхэн байдаг шүү дээ. Наашаа гэдэг нэрийг сонсоход надад амар эвгүй байдаг болж байгаа. Одоо болохоор Баяраа гэдэг нэрийг сонсохоор амар эвгүй өөр хүн дуудаад байгаа юм. Баяраа юу гэдэг юм. Яа. Манай бүж яах юм шиг. Оо, яа гэдэг. Зөө. Йоо, бүр 3 4 станц. Яа гэдэг. Бид нар одоо юу ч. Яа, ярихгүй. Юу байгаа? Бид одоо багаараа буудлаасаа гараад Чингисийн үрээ орж гоё хоол идээд агаарлах гэж байна. Тэгээ орой бэлтгэлтэй. Тэгээ одоо явцгаж зөхөж байна. Тэрийг одоо захиалсан. Coach Zimanga Brothers. За тэгээд Тоомох яваагүй юм нэрээ. Миний влог үзээ явж байна. Тоомох яана гэсэн шүү дээ. There's a lot of stray dogs outside the city. Huh? Dogs, the dogs like. За ирэв. Тэгээ бид хоолноосоо өмнө шиг жоохон алхах гэж байна. Алхаж байна. Аа. За. Чингис хэн гэнэ? Хүчтэй влог. Яа, амар та. Хүчтэй влог амар та. Чингис хаан. Тэр юу боол начаас сууч байна. Манай сэг яахын жоохон. Багийн киног энд нэг зураг хийгээд. Тэр уулын ингэл дээр намайг суулгаж ярьсан. За яриа өгч. Аймар. 14 онд бид нар аварга авсан шүү дээ. Тэгэхээр киногоо энд ирж хийлгэчихсэн байхгүй улирал дунд юу хүлээ авах. Цаад бай тий. Хараад оо. Тэр хийж хамтгүй те. Арилаа арилаа байсан. Мэдэхгүй шүү. Чи 5 настай уу 4 настай юм уу? Хэд настай? Хуушуур юм байна те. 4 юм уу 5? За энэ чинээс нэг иймэрхүү байдгийн байна. Энэ одоо муур юм уу юу? Влогоо гоё төгөлдржүүлээд гоё юм байна. Дараагийн влог чи хэзээ орох вэ? Хүний хоригд орчих. Энийг яхаа би тэгэхдээ юу яа гэж боддог шүү дээ. Бүр яг байрлалнаас эхэлсэн. Тэгээ бүр яг дуусан хаар нь нийлүүлээд орлоо. Дунд нь нэг дахиад нэг хоёр болгоч шүү дээ. Гоё шүү дээ. Part 1 хоёрыг бас үзээ. 230 минут уйтгартай байна гэж хэлээ. Тэрнээс тэрэг нэрээд амар уйтгартай гэж хэлээ. Энд аваас үзээ. Чиний над ийм юм чи ингээд юу яагаад ингээд намайг өдөөд байгаа юм шиг. Би чинзаахыг үзэж. Өдөөд байна. 28 9-оос авах юм биш. Чи наа Та яаж тийч? Наа чи өдөөд юм уу? Өнөөдөр нэгэнт ингээд гоё агаарт гарсных бэлтгэлээ цэцлээд кино минь үзээд амрах уу гэж ярьж байна. Нээсээр Мик авч өгье тий. Мик байгаа мэн. Гэхдээ тэр яа. Саналыг дэмжиж байгаа шүү дээ. Дэмжиж киноны За Би ерөөсөө тулгаж муулгаагүй шүү хүмүүс. Кино дэмжиж байна. Бэмбэ. Өнөөдөр За коучийн шийдвэрийг Кино боллоо шүү. За кино болсон шүү. Кино болцсон уу? Тэр кино болсон. Тэр кино. Тэр нийгэмд Тэгээд гараад Энэ хоол бид нар хоёр гэж За тэнцээ манай Чинзаа ах маань дасгалжуулагч, translator, мэдээлэл хангагч манай багийн хэдэн ч ажлыг хийгээд байгаа бас нэг ажлаа хийж байна. Та тэгээ үүдэн чинь орцсныхоо үүдэнд овоолоод уртж байгаа ч тийм. Бас нэг юм байхгүй чадахгүй. Аваа явж байгаа. А энэ хоошор мошор бол үнэхээр аймар юм байна. Say something, Jordan. Cool J L. It's a great guy right here, great singer. Thanks. Миний өрөө хам. Oh, it's right there too. In Hushur and Duck. Come on, bro. I'm in Mongolia. Big single. Where your coat, bro? My coat? I'm Canadian, brother. I don't need a coat. You feel this inside? Feel it. Aha. Шараа шараа банкас сонсож байна. Одоо чи хот орох гэж байгаа чи Сэги ахын хүүхдийнх нь баг тоглож иргээд Улаанбаатар cup хүүхдүүдийн тэмцээн болж байна. Тийшээ Сэги ах хүүхдүүд дээр ирээд гараач ээ гээд орж вэ. Гал гарч штэ. Сэги ахын хүүхд цаана. Хожлоо, хожлоо, хожлоо. За энэ дахиад нэг влог явж байна. Гэшнэс. Чамайг оруулна, чамайг аймар оруулна. За бид Зайсан хил дээр ирсэн байна. Бид сая агаарт гараад хоолонд идэж ууж байгаа. Сая буудалдаа ирээд хувцас сунараас олчоод одоо гоё багаараа кино үзье. Юу ямар кино лээ миндэ? Нийгмийн дайсан. Нийгмийн дайсан үзэхээр Энэ ард дахиад нэг влогч явж байна. Яа, энэ нэрээс нь царайгаа нуух ирсэн. Од. Тэнд зарим. Та авч өгч байгаа юм уу? Та авч өгч байгаа юм уу? Би авч өгч байгаа. Аа за тэгвэл авъя. Давстай басна. Давстай попкорн хамгийн том юм. Авикаг сайн оруулна. Намайг нээр хасаарай би. Жинхэнэ хасахгүй. Киногоо үзээд гараад дуусчихна. Одоо байр руугаа явнаа. Үнэн хэзээ ч алга ташуулж ирэхгүй шүү. Стан штэ энэ чинь. А зөв тийм цэнхэр авангуут өөрийнхөө стан цэнхэртэй. Тий. Бас бахан гарнат тавиад байгаа. За энэ дотор. Бацлаа хэдийг бацж Яг дандаа дортовчт. Яа. Манай өрөөнд бичлэг үзэж байна. Уулт байшаас. За тоглолт руу нэг ховти явж байна. Я басках явж байна. Бид хоёр Чинээс бэлгүүнээ ирж байна. Бид хоёр доо. Тоглолт руугаа локер руу гаръя доо. Тэр нэг гинтэд манайх үргийн төлөв. What time is it? 1 minute. 1 minute. За, өнөөдөр 3 сарын 24-ний өдөр өчигдөр манайх цувралын 3 дахь тоглолтоо Ховдын эсрэг ирээд хожигдсон. Тэгээ Гөө бас тоглоод хожигдсон. Тэгээ өнөөдөр тоглолтынхоо өмнө жимээ өргөөд жимээ хийгээд байж байна. За, өнөөдөр 3 сарын 26-ны өдөр дөрөв дэх тоглолтын өглөө шидэлт хийж байна бид. Айхнаас нүкс яатсан юм бэ? Далийцсан ах юм. Гайгүй ч юм уу. За, өнөөдөр Final Four, semi final-ийн дөрөв дэх тоглолтондоо манай хожлоо. Тэгээд 3-1 боллоо. Тэгээ манай хоёр дүү намайг ирж үзэхээр, манай багийг ирж үзэхээр ирж үзээ дэмжлээ. Энэ хоёрыг хүргэж өгье гэж бодоод явж байна. Манай энэ математикийн шалгалтан дээр 65 авсан гэнэ. Японы хэлнийх дээр хэд авсан гэлээ? 87. 87. Чи хэд авсан гэлээ? Мат дээр 100. Мат дээр 100. Манай энэ дүү маань миний ганц эгчийн охин нь. Тэгээд Цохноос ирсэн те. Хичээл намарсан байгаа те. Цохноос ирчихсэн. Агаатайгаа гахинтай энэ хоёр байгаа. Ямар байна? Лигийн тоглолт үзэх. Гоё. Гоё байна. Хэлэх үг байна уу? Дамжуулаад хэлээч. Үгүй. Аа? Байхгүй. Өө, чи наашаар өө. Ямар нэг юм хэлэхгүй юм уу? Юу ч хамаагүй. Хэлэхгүй. Хэлэхгүй. Хэлэхгүй гэж хэлж байгаа юм уу? За, чи Хүлбэл хүчтэй. Я. За. За, баяртай. Маргааш. Бэлтгэлтэй ороод өнөөдөр 5 дахь тоглолт. За, манайх таван тоглолтын semi final дээр хожоод ингээд финалын руу гарлаа. Финал руу гарлаа. Энэ Ховдынхан ингээд гуравт ороод шагналаа авч байна. Йоо, за, Тоомах дараагийн одоо reel ийг хийж байна. Монголын сагсан бөмбөгийн OCD 팀이 25 3분 만에 За, манай Азаагийн төрсөн өдөр бол 21 нас хүртлээ. За, тэгээ манай багийн fan үүд ингээд гоё юм даа. Сайхан амарна. Буцаад нөгөөдөр өглөөний шидэлтэн дээр бэлтгэл хийж байгаа юм шиг. Яа яа. Тэгэхээр ерөөсөө тайвшрах юм болоогүй. Бид гурав дараалал финалд гарчлаа. Бидний ярьсан богино хугацааны зовлон бэрхшээл даван туулах тэр тэмцэл урт хугацааны том амжилт болж ирэх ёстой. Тийм учраас бид нар ганцхан serious үлдсэн байна. За, ганцхан цуврал. Яа яа яа. Let's go, yeah, Broncos on team 1 2 3. Broncos. За, ингээд багийн зүгээс дахин нэг залуу. За, албан ёсоор 21 хүрлээ. Клуб орохоор боллоо. Бичлэгтээ оруулна. Йоо, Назаагийн бэлгнүүдийг хараа. Хардаа да. Хардаа. Зүгээр ийм хөзөр өгч идэг нас. Чи энэгээр бараг тоглоод хэрэггүй бах уу? Муухай болчих байх.. Нэг зураг нь ч давхцаагүй гэж штэ, гайхалтай. Хүлгүүдийн Сэтгэлтэй фэнүүд байна. Хүлгүүдийн нөл сэтгэл. Пүүз мүүз хүртэл өгцөж байгаа шиг. Ялаа чи энийг хараад байх. Йоо. Яа гэдэг юм бэ? Өнөөдөр машин юм. Аа, нэг иймэрхүү. За, 4 сарын биш ээ, 3 сарын 28-ны өдөр манай Азагийн төрсөн өдөр. Тэгээд бид нар semi final-ын 5 дахь тоглолтонд 4-1-ээр хожоод финал шалгарлаа. Тэгээд энэ хүртэл нэг хэд хоног бичлэг хийлээ. Тэгээд Go to Champ vlog-ны маань одоо ингээд эхний хэсэг нь одоо ингээд semi final ингээд өндөрлөчихлөө. Ингээд өндөрлөлөө. Өндөрлүүлье. Тэгээд 4 сарын 1-нд финалийн тоглолт эхэлнэ гэж хэлсэн байхаа. Тийм. Тэгээ манайх маргаашнаас бэлтгэлдээ ороод явчихна. Тэгээд финалийн тоглолтоо бас тусад нь дахиад цуврал юм шиг те дараагийнхаа болгоно. Тэгэхгүй бол аягүй бас нэг олон хоног ингэж хийж байгаа болохоор аягүй урт видео болох гээд байгаа санагдаад дунд нь нэг тасаад тастаад нэг хоёр ч гэдэг юм ингээд оруулъя гэж бодсон. Тийм. Тэгээ сая тоглолт дуусаад хоол молоо идчихээд хувцсаа аваад гэр лүүгээ явж ин гэртээ ирээд нэг ерөнхий бүгдээрээ ихэнх нь л гэртээ харьж нэг рейс хийгээд нэг хувцас хунараа угаачаад ирье гээл явцгааж чинь би бас хараад бэлтгэлийн хувцас өмсгөл юмнуудаа нэг эргүүлчихэд очъё гэж бодоод явж байна. За, тэгээд одоо финалийн тоглолтууд болон финалийн тоглолтод бэлдэх бэлтгэлийн үйл явц тэднээсээ дараагийнхаа бичлэгтээ хуваалцнаа. За, эхний хэсэгт хамт байсанд баярлалаа..